Аж ахуйн нэгж байгууллагын тооллого 2026. Үндэсний статистикийн хорооноос 5 жил тутам зохион байгуулдаг аж ахуйн нэгж байгууллагын ээлжит тооллогыг бүртгэл суурилсан аргаар буюу төрийн байгууллагуудад байгаа мэдээлэлд үндэслэн 2026 оны 4-р сарын 15-наас 5-р сарын 15-ны өдрүүдэд улсын хэмжээнд зохион байгуулна. Нийт аж ахуйн нэгж байгууллагууд www.2026.mn цахим хуудсаар нэвтэрч шаардлагатай нэмэлт асуултад хариулснаар тооллогын мэдээллээ баталгаажуулна. Тооллогын хүрээнд аж ахуйн нэгж байгууллагуудаас статистикийн мэдээ тайланг цахимаар хүлээн авах тогтмол үйл ажиллагаатай цахим системийг нэвтрүүлэхээр төлөвлөж байна. Үүний үр дүнд аж ахуйн нэгж байгууллагууд орон зай, цаг хугацаанаас үл хамааран статистикийн мэдээ тайланг илгээх, мэдээлэгч байгууллагад тулгардаг ачааллыг бууруулах зэрэг давуу талтай юм. Аж ахуйн нэгж байгууллагын тооллогодоо идэвхтэй хамрагдаарай. Үндэсний статистикийн хороо.